Оо, сайхан шинж, сайхан шинж юм уу? Яаж? Яа, эхнэр амар идэж байна. Манай хүн тэгэл. Эмэгтэй хүн шиг цагаан сар болохоор эд чин дэлгэхгүй. Цогцгоо. Манай хөөхөө жингээ орж ирсэн байхгүй шүү. Бүр гахаа боллоо эцээр болох шүү. Манай хүн чи жижиг юм болохоор тоороо бол. Танаа хүн чинь нэр тоороо болно шүү. За. Орж идэхийн зогсоолоо. За. За. Цагаан сарын дараа олцсон. Өөрийгөө хаа цагаан сар баг. Чи миний үгэнд ордог гэдэг чи энэ үү? Дуугаа бити хэрэлдээтэй өөдөөс би чаа салчих шүү дээ. Халнаа ер нь чамаа салсан ч ярьна. Дахиад хүдүү. Замаа. Чичээс дуугаа. Хайраа, одоо болно шүү дээ. Ямар хийж байна? Одоо фитнес явъя л дээ. Би чаа бага идэ гэж хэлсэн шүү дээ, хайраа. Миний хайрын чигмэг нь яана вэ? Оо, миний хайраа, одоо болно шүү дээ. Хайраа, намайг идлээ идлээ.